Азтан болсноо эхлээд анзаараагүй. Хүн задгаад Голомт банкнаас ярьж байна гээд л. Та азтан болж ихээр гайхаад үнэмшихгүй л байгаа. Тэгсэн чинь тоглолтынхаа юуг үзээр бичлэгээ та үзээрэй гээд тэгэхээр үзэх гээд үзэж чаддаггүй. Тэг тэгж хүүхдээ хэлэхээр үзсэн чинь нээрээ азтан болчихсон байсан. Тэгээд аймаар баярлсан. Манай сургуулийн нэг давхарт ийм social pay ингээд ширээн дээр ингээд бүртгүүлээрэй гээд аян явуулж ирсэн. Би нэг жижигхэн гарын бэлэг өгөөд байхаар нь би за яг бүртгүүлчихье гээд найзтайгаа хамт явж байгаад бүртгүүлсэн. Азтан боллоо гэх юм би тэгээд эхэндээ ер нь бол итгээгүй. Хүү маань social pay азтан болсон маш их баяртай байна. Ер нь бол би өөрөө Голомт банкны бас харилцагч байгаа. Тэгээд азтан болоод бас хосоор явах эрх олсондоо маш их баяртай байна. Сайн байцгаана уу? Social Pay application-ы найзаа өөрийн урамшуул аяны хүрээнд бид нар 2025 онд олон аянуудыг хэрэгжүүлж байна. За, эхний удаадаа бид нар NBA-ийн тоглолт үзэх азтныг шалгаруулаад манай азтан маань тоглолтоо үзчихээд Монгол улсдаа ирсэн байгаа. За, хоёр дахь удаагийн Blackpink хамтлагийн Deadline тоглолтыг үзэх гурван супер азтнаа бид бүхэн сая шалгарууллаа. За, ингээд Унгар улсын Будапешт хотод болох мейжорын тоглолт үзэх бас нэг супер азтнаа бид бүхэн удахгүй шалгаруулах гэж байна. За, ингээд урамшуулал маань 2025 онд дуустал үргэлжлэх тул та бүхэн маань урамшуулалдаа идэвхтэй хамрагдаарай.